Хэлэлцүүлэг явж байгаа. Тэгэхээр эцсийн хэлэлцүүлэг хэлцэгдээд хууль батлагдах баг. Тэгэхээр гемт хэргээс урьдсан сэргийлэх салбар зөвлөлийн нэг оронтой салбар зөвлөлийн ажлын албыг даалгавжуулж төрийн албан хаагчид болгож байгаа нь бол зүйтэй. Энэ хуулийн орж ирж байгаа нэмэлт өөрчлөлт юмнуудыг бол дэмжиж байгаа. Тэгээд хууль зүйн яамны бас яг энэ асуудал хариуцсан газрын дарга сууж байгаа болохоор энэ гемт хэргээс урьдсан сэргийлэхин салбар зөвлөлүүдийн үйл ажиллагааг одоо 2022 оноос бас нэлээд идэвхжүүлэх, одоо яг энэ үйл ажиллагаа руу бас нэлээд сайн оруулах тал дээр бол нутгийн удирдлагын дэд хороо төрийн байгуултын байнгын хорооны зүгээс бас нэлээд анхаарч ажиллая гэж ингэж төлөвлөж байна. Сая орон нутгаар явхад энэ аймгийн иргэдийн хурлын дарга нар бол аймгийн гемт хэргээс урьдсан сэргийлэх салбар зөвлөлийн дарга нар байдаг. За аймгийн засаг дарга нар бол аймгийн хүүхдийн төлөө зөвлөлийн дарга нар байдаг. Тэгэхээр энэ нийгэмд гараад байгаа энэ хүүхэд хамгаалалттай холбоотой хүүхдийн эрх зөрчигдсөн, хүүхдийн одоо эрх ашиг зөрчигдөж хүүхэд хохирсон, гемт хэрэгт холбогдсон, гемт хэргийн золиос болсон энэ олон бас нэг сэтгэл эмзэглүүлмээр эмзэглсэн асуудлууд бол бас нэлээд гараад байгаа. Тэгэхээр энэ дээр одоо 2022 оноос энэ гемт хэргээс урьдсан сэргийлэх салбар зөвлөл, за энэ цагдаагийн байгууллага, энэ засгийн газраа холбогдох яамдууд, хууль зүйн яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтайгаа бас хамтраад нэлээд ажлууд хийх шаардлагатай байна. Үндсэндээ бол одоо сая ковидын цар тахлын нөхцөл байдалд ч гэсэн хүүхэд гэр ахуйнхаа орчинд эрхэн зөрчигдсөн, хүүхэд хамгааллын асуудлууд нэлээд бас хүндэрсэн, за эцэг их асран хамгаалагчдынхаа одоо хараа хяналтанд ороод хохирсон ийм асуудлууд бол маш их гарлаа. Тэгээ энийг одоо тал талаас нь сургалтын байгууллага, сургууль боловсрол цэцэрлэгийн байгууллагууд тань хамтраад, эцэг их багш сургам хүмүүжүүлэгчтэй хамтраад ингээд бас нэг нэлээд тийм аян болгож өрнүүлж яг энэ гемт хэргээс урьдсан сэргийлэх одоо нэгэн тийм зөвлөл өөрө орон тооны болж байгаа учраас одоо төрийн албан хаагчид болчихж байгаа учраас бас нэлээд санаачлагтай ажиллах байх гэж би бодож байна. Энэ хуулийн нэмэлтэн дээр орж ирсэн тэр олон нийтийн байцаагч ажиллахаар болж байгаа. Тэгвэл энэ олон нийтийн байцаагчийг зүгээр төсөв санхүүгийн шийдэд яг энэ гемт хэрэг зөрчилдөлтөд ялангуяа энэ хүүхэд хамгаалалтаа хүүхдийн эрхтэй холбоотой асуудлууд дээр нэлээд тийм ажилдаг болгомоор байгаа. А яг одоо энэ чинь зүгээр байцаагч ажиллаж болно гэчаад тэгээ яг тэрнтэй нь холбоотой төсөв байхгүй байгаа гэх шиг байна. Энэ дэр сайн зөрөг дарга зүгээр тодорхой яг төсөв юмнууд яаж суухаар байна. Эсвэл энэ аймаг нийслэлийн иргэдийн хуралд нь байгаа тэр төсвөөс нь энэ олон нийтийн байцаагч ингээд цалинжуулаад явах юм уу? Олон нийтийн байцаагчийн тоо нь одоо хүн амын тоонд харьцагдаж тодорхой тоо байх юм уу? Гэрээтээр ажиллах юм уу? Яаж ажиллах гэдэг тал дээр та нэг бас хариулт өгөөдгөөч. Тэгээд энэ олон нийтийн байцаагч нараа яг энэ гемт хэргээс урьдсан сэргийлэх чиглэлээр нь ингэж ажиллаулах боломж нөхцөл нь одоо яг энэ хуулийн юугаар бол одоо бүрдэж гин үгүй юу, тийм ээ? Энэ тал дээр одоо хэдүүлээ бас нэлээд сайн ахиц гаргаж ажиллах боломж бүрдэж гин гэж бодож байна бас нэг талаараа. Тэгээд энэ дээр сайн зөрөг дарга бас нэг хариулт өгөөдгөөч ээ. За хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газрын дарга пүрэвч явын сайн зөрөг 9084. За Баатруулаг гишүүний асуултанд хариулъя. Бас чухал асуудал байгаа. Бас энэ цар тахлын үеч гисэн гэр бүлийн үчирхээлэл бас тодорхой одоо юу гэдэг нь гэр бүлийн орчинд одоо нэмэгдэх, за энэний бас одоо хөрөгч нь хүүхд тулах асуудал бас хөндөгдөж байгаа юм асуудлууд байгаа. За бид энэ чиглэлдээ бас урьдсан сэргийлэх энэ бодлогоо бас төлхөө хөргөх. За энд бас тухайн тэр орон нутаг дэх нийгмийн ажилтан, баг хороодын ажилчдыг бас итгэвчүүлэх энэ чиглэлдээ бас дадлагжуулах юм асуудлуудыг бас илүү уялдаатай зохион байгуулах асуудал байгаа. За улсын хурлаас ч гэсэн бодлогын төвшин шийдэж, за энэ хүүхдийн одоо асуудлыг хариуцсан агентлаг энтэй холбоотой төсөв мөнгийг бас нэмэгдүүлэх асуудал бол өнгөрсөн жилүүд бас үе шаттайгаар явж байгаа. Гэхдээ эргээд энэ яг төсөвлөгдж байгаа зарлалыг бас үр ашигтай, үр дүнтэй яг энэ хүүхдлээ чиглэсэн ийм зүйл рүү зарцуулах асуудал руу илүү их анхаарал хандуулж явуулах гэдэг энэ таны саналыг бол одоо бүрэн дэмжиж байгаа. За нөгөөдөө үрдээ энэ гемт хэрэг зөрчлөөс урьдсан сэргийлэх энэ хуулийн энэ өөрчлөлтөөр тодорхой одоо асуудлууд буюу энэ олон нийтийн байцаагчийг ажилуулах юм нийтлэг журам байгаа. За энэ 19 онд батлагдсан гемт хэрэг зөрчлөөс урьдсан сэргийлэх хуулийн 40-р зүйл дээр бас энэ хэрэгжүүлэх чиг үүргүүд энэ бид нар их тодорхой заагаад өгсөн байдаг. Энэ хүрээндээ одоо яг таны
одоо хилж байгаа энэ хүүхдийн одоо хүүхдийн эрхийн эсрэг энэ одоо гэмтэрэг зөрчилтөө тэмцэхэд энэ олон нийтийн байцаагчийг бас ажилуулах энэ чиглэлтэй бас энэ сургуулийн орчинч дээр бас ажилуулах бүрэн болцоотой. За эргээд энэ одоо гэмтэргээс урьдчилан сэргийлэх зардал тавьж байгаа зардлаас эдгээр хүмүүсүүдийг бас үйл ажиллагааг нь одоо дэмжин санхүүжүүлэх бүрэн болцоотой байгаа. Энэ одоо асуудал дээр бол эргээд бас тодорхой хэмжээний орон нутгийн санаачлаг бас явхад бол одоо бас тодорхой хэмжээний төсөв мөнгө талаасаа гарц гаргалгаа байдаа гэдэг зүйлийг хэлмээр байна. За ажлын албаны хувьд бол үндсэндээ өмнө ч гэсэн төрийн албаа агшид байсан. За шинэ хуулиар бол зөвхөн яг энэ ажлын албаны албаагчдын бас энэ цалингийн одоо химжээ төрийн албаны шатлал зэрэглэлийг бас тогтоох субъект нь бас тодорхойгүй байгааг бид нар бас энэ одоо хуулиудаар зас залруулж байгаа. Тэгээд яг таны энэ хэлж байгаа хүүхдийн эрхийн одоо эсрэгийн зөрчилтөд тэмцэх за иргэдийг одоо соён гэрүүлэх ажилд бас засгийн газрын байгууллагууд одоо энэ төрийн байгууллагын байгуултын байнгын ороо нутгийн удирдлагын байнгын ороотой бол орон нутгийн төвшөнтэйгээ хамтран ажиллахад бол бэлэн байна. Зоо гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.